таандар бүгдээрээ тэтгэврт дарна би ч гэсэн тэтгэврт гарах гад одоо ингэж явж байна. Би тэтгэврт гараад гуйлах чинь байхыг хүсэхгүй байна. Тэтгэврийн цалин ч тийм төрөхгүй байна. Япон, Хятад, Германы хөгшчүүл яаж байна? Тэтгэврт гарах зэрэг зугаалж байна. Дуртай буудалтай буудаж байна. Ийм байна. Ингэж хөгжлөхийг таандар хүсэхгүй байна уу? Хүсч байгаа бол эргээд бидэнтэй нэгд. Эргээд нэгд. Эргээд нэгд. Өөр юм байхгүй. Бид өнөөдөр маргааш гэж явсараад өнөөдөр би 30 жил энэ юу эднээс чинь энэ асуудлаар ярилцаж явж байгаа. Их баг хэмжээгээр би яриад явж байгаа. Биднээс нас хэд вүлээ? Одоо ихэнх нь залуугаараа өвхөж өргөдөө дуусчихна. Өвхөхдөө та нар мөнгө аваад өгч чадахгүй шүү. Сайн зугаал. Сайхан идэж уу. Тэрний төлөө та нар одоо амжилт хэрэгцээтэй байна. Нэгд бидэнтэй. Ядаж зээлийн хөг 3 болсон нэгд. Чадахгүй бол гадны банкыг оруул. Хулгайч лөөрчтэйгээ тэмц. Яг зэрэ тэднээс Монголын ард хүн буюу чиний өмчийг улгаа ичээд өнөөдөр босс гэж машинунаад явж байгаа юм. Яг зэрэ биднес ажилтхан хөдөлмөрлөд гуйлах чимэд сарайлаж явж байгаа юм. Та нар бүгдээрээ тэтгэврт гараад гуйлах чим болно. Сарынхаа махын махны хүнсийг авч чадхааргүй тийм байдалд өнөөдөр байж байна. Бүх юм нэмэгдэж байна. Энэ болгоныг одоо бод. Одоо эртнээс сэргцэл энэ асуудал бид өнөөдөр хүн болгон дараа бодож хүн болгон тэр сонгуул Монгол бусад улс төрийн ажилд зүв зүйтэй зэгцтэй бодлоготой хамт би тэтгэврт гарах зэрэг гуйлах чинь байхыг хүсэхгүй. Тийм учраас одоо тэмцэлж эхэлж байна. Миний тэмцэл эрт эхэлсэн. Баярлалаа та нарт.